Тэгэхээр та нарыг үзэхдээ Улаанбаатараас сонсож байгаа нэвтрүүлэх толгойн эрдэм хүсэлтийн дагуу бид хамтын нэвтрүүлэх тухай хууль хэзээ батлагдах талаар улсын хуулийн гишүүн хүн амын өвчин нийгмийн хамгаалалтад эрдэмтэс татгалж байна. Та таны нэвтрүүлэг мэдэн үү? Бид танаар чинь өндөргий. За тэгэхээр тул ахлын суралцж байгаа шүү дээ. Тэгэхээр бас хэлтгэлд бол тодорхойлсон байна. Тэгэхээр хамтын нэвтрүүлэх тухай хууль хэзээ батлагдах талаар энэ удаагийн чуулганаар хэлэлцүү хэзээ хэлтгэсэн батлагдах вэ? Хамтын нэвтрүүлэх тухай хуулийн хэлэлцүү бол шийдсэн их хурал хэлэлцэхэд өндсөн байна. За ажлын хэлтгээр өгсөл явж байгаа. За холбогдох хадгалах шаардлагатай тоо баримтууд, тооцоо судалгаанууд бол бүгд хийгдээ дууссан. За одоо ганцхан ажлын хэлтгэл одоо байнгын оргоор оруулаад ингээд дараагийн чуулган нэгц суралцагаар оруулах ажиллагаа үргэлжлүүлж байгаа. Тэгээд өнөөдөр нэгэн бодлон байнгын оргоон дээр өгсөл яригдаад тэгээд хамтын төрийн хуулийг 7 хоногт байнгын оргоор оруулахаар үндсэндээ ярь тохирсон байна. Хамгийн төрийн тухай хууль батлагдсанаар иргэдийн хувьд одоо ямар зүйл надад ашигтай гэх юм уу? Тэгээд иргэдийн хувьд одоо хамгийн чухал зүйл надад яа байна? Өнөөдөр бид нар хүн амын одоо малчлалтын үед бол хүн амын цонх үе гэж тийм ээ нийт хүн амд дэжилж байгаа одоо хөдөлмөрийн насны хүн амын тоо хамгийн өндөр хувь төрчих юм цаг үед л явж байгаа л да. Энэ байдал маань 25 хүртэл үргэлжлээд ер нь 30 оноос л эргээд нөө малчлалт нэмэгдээд хөдөлмөрийн нийт хүн амд хөдөлмөрийн насны хүн амын тоо бол буцаад буурчих л ийм одоо судалгаа тавцаа байгаа. Тэгэхээр өнөөдөр насжилтанд бэлтэх асуудал бол нэн шаардлагатай. Бид аливаа асуудлыг тулаад ирчихсэн шийддэг биш, өрчилж харж судалж тооцож хэрэгцээ зохицуултуудаа хийж явах нь зүйтэй юм аа. За өнөөдөр гэр бүлийн тухай хуулийг өргөн барьсан. Гэр бүлийн тухай хуулийн хүрээнд ирсэн бидний судалгаагаар бол шинэ өнөөдөр өргөтлөгдсөн одоо ганц одоо иргэд нэлээд их өндөр хөлтэй байна. За тэр дотроо хамтлагууд нэлээд одоо хөвжилж байна. Эдгээр хүмүүсийн маань нийгмийн одоо баталгаа амьдрааны одоо асуудал нэлээд хүнд байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо машин дурштай хамт амьдарч байгаад хин нэгэн төрүүлж болох юм бол тохиргийн жам. Тэгэхээр энэ жамаар хин нэгэн одоо төрүүлж болох юм болоход үлдэж байгаа хүн нь бол нэгдүгээрт одоо стрессаны хавьд бол маш хүнд амьдранд ордог. За хоёрдугаар эдийн засгийн хавьд шууд одоо нэг дахин одоо эдийн засгийн орлого нь буурдаг тийм ээ. Зарим тохиолдолд 60-70% буурдаг. А тэгээ хоёр дахин байна өөртөө нийлбэр орлогоор амьдарч хэрэгцээ хангаж ирсэн бол гинт нэг нь одоо байхгүй болоод орлого нь 50-70% буураад ирэхээр үлдэж байгаа хүмүүсийн хувьд бол одоо эдийн засгийн хувьд бие даагаад ингэ амьдрах боломж нь алдагдчих тийм. Тэгээ нэг ядуу одоо амжиргаар утас төшингөөс доогоор орлоготой тэр хэсэг нь шууд автоматар шилжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ байдлыг арилгахтай энэ байдлаас одоо хамгаалах энэ зорилгоор энэ хуулийг бас ажилласан. Гур ахын басныхаа нийгмийн хамгааллын одоо баталгааг одоо сайжруулах чиглэлээр баталчихсан юм байна л да. Нэг үлэл үлдсэн ахмад нь өөрийнхөө үлдэх одоо амьдралын хугацаа тэр ахын цаашаа 5 жил амьдрна уу 10 жил амьдрна уу тийм ээ. Тэр амьдрах хугацаанда тэр ханишлыг авчихсан тэтгэврийн одоо 70% юм уу эсвэл 100% тэтгэврийг одоо өөрийнхөө төртө давхар авах тийм ээ. Одоо эксперийн эдийн засгийн ямар нэгэн эрсдэлт орохгүй байх баталгааг мангаж өгсөн. Ийм зөвлөгөөл энэ хуулийг бол боссон байна. Тэгэхээр бас иргэдийн хувьд нөгөө нэг хамт одоо гэр бүлийн хоёулын хоёулаа тэтгэвэр авдаг. Тэгээд бас зээл тамбар тогтолцоо. Тэгэхээр бас хамтын тэтгэврээр бас зээл тамбарлах боломж өгдөг юм бол энэ талаар амглан хэл. Хамтын тэтгэврээр зээл авах боломж л байхгүй. Зүгээр тухайн одоо жишээ нь ганц ахмад одоо тэтгэврийн зээл авах тохиолдолд зөвхөн өөрийнхөө үнэлэн тэтгэврийг тэтгэвэр тооцдог. Зээл авч болно. А яг тэр нөгөө давхар очиход тэтгэрээс бол тооцох юм боломж өгч харсан ч гэдэг.